Зөв сонголт нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Эцэг эхчүүд болон асрын хамгаалагч та бүхнийг дэлгэцэндээ ойртон сухаг хүрч байна. Учир юу вэ гэвэл эцэг эхчүүд болон асрын хамгаалагчдын хамгийн их тулгамдж байдаг асуудал бол амьдралын утга учир болсон алтрай бяцхан хүүхдүүдээ ямар сургуульд, ямар боловсрал эзэмшүүлэх вэ гэдэг бол хамгийн тулгамдсан асуудал байдаг байгаа. Үлдэгдлээ уран бүтээлчд бид бүхэн За математик, англи хэлний гүнзгэрэлсэн сургалттай номч нахаа баг сургуулийг үзэгч танд танилцуулахар зорин ирсэн юм. Хамтдаа сонирхцгаая. Номч нахаа баг сургууль нь 2017-2018 оны хичээлийн жилээс үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Математик, англи хэлний гүнзгэрэлсэн сургалттай бөгөөд 1-р ангиас математик гүнзгэрүүлж, 3-р ангиас англи хэлийг судалдаг байна. Мөн хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх зорилгыг 50 ажилтгаараа онцлогтой. Хүүхэд нэг бүрт тухайн төвшний стандартын агуулгыг бүрэн эзэмшүүлэх, зөв хүн болон төлөвшөхөд туслах зорилгоор тэдэнд боловсролын үйлчилгээг хүртээмжтэй, чанартай хүргэх, сурч хөгжих, таатай ээлтэй орчинд бүрдүүлэн хүүхэд нэг бүрийн хөгжлийн төлөө хамттай уриатайгаар сургалт хүмүүжлийн ажлаа амжилттай явуулаад байна. Сайн байна уу? Намаг Баатарын Цөмөн Дэмэрлэгдэг. Би Номч нахаа сургуулийн 4А ангид сурдаг. Би математикийн хичээлдээ улам сонирхолтой болж, 90,000-аас хөрөнгө мэдлэл, оюуны өнцөөс мөнгөн мэдлэл Номч сургуулиас соовар эзэлсэн. Манай сургууль нь математик, монгол хэл, англи хэлний гүнзгэрүүлсэн сургуультай. Манай сургуулийн бүх хүүхдүүд математикт сайн. Хүүхдүүдээ манай сургуулийг зориорой. Сурагч нэг бүрийн хөгжлийг дэмжсэн сургалтын уян хатан хөтөлбөртэй тэдний авьяас чадварыг нэн илрүүлж хөгжүүлэх арга технологитой эцэг их хамт олонний итгэл хүлээсэн мэрэгчсэн чадварлаг боловсон хүчинтэй бөгөөд 5-р анги төгсөгчдөө 1-11 31-р сургууль Кембрижийн хөтөлбөртэй шинэрэн шин эхлэл сургуулиудад амжилттай элсүүлэн суралцуулдаг. За миний бодлоор хүүхдийг бага ангидан суурийн сайн тавиад өгөх юм бол дунд ангидаа эсэн суралцахад бэрхшээл баг тулгардаг гэж ойлгодог. За ийм учраас ч манай хамт олон маань өөрийнхөө сургуульд суралцж байгаа суралцагч бүрийнхээ стандартын агуулгыг нь бүрэн эзэмшүүлэх, зөв цэгцтэй сэтгэж сурах, их хэлээрээ зөв уншиж, ойлгож, бичиж сурах юм чадварыг эзэмшүүлэхээс гадна математик сэтгэлгээг нь хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа. Анги дүүргэлтийн хувьд нэг ангитай 20 сурагч суралцдаг бөгөөд стандарт болон стандарт бус олимпиад уралдаанд бэлтгэж амжилттай оролцуулдаг. Төлбөрийн хувьд хямд уян хатан нөхцөлтэйгээд хүүхдтэй хайртай хэн бүхний зөв сонголт байх болно. Манай хаяг Баянзүрх дүүрэг 13-р хороолол оюун ухааны музейн баруун урд 7-ийн Б байр. Харилцах утасны дугаар 9186-8183. Номч нахаа баг сургууль хүрч байна. Алтрай бяцхан хүүхдүүдийнхээ мэдлэг боловсрал санаа зовниж байгаа эцэг эхчүүд та бүхний зөв сонголт Номч нахаа баг сургууль байх болохоо. 21-р зуун буюу даяаршилж байгаа энэ нийгэмд мэдлэг боловсрал гэдэг хамгийн чухал мэдлэг боловсралтаа анхаарч байгаа хүүхэд багчууд эцэг эхчүүд та бүхний зөв сонголт Номч нахаа.